Эд хүүх адагсай. За манай ондрваа нэг. Ингээ хайлт. Амжуулъя гэж бодож байсан юм хойш нь явахгүйгээр тухайн үед нь амжуулж байгаараа гээд. Үсэглэлээ. Буруу байна. Араа ямар мундыг багвэ гэж босгоогийн ярина. Шин хинэрсэн шиг. Йоо. Big Show үргэлжилж байна. Тэгэхээр яг одоо Big Show-ны оролцогч 40 одоо олон танил жүжигчд маань үндэсний үсгэлийн аварга шоу нэвтрүүлгээр өрсөлдөхөд яг одоо энэ хүн тайсан билэн болсон байна. Баг тамшид амжилтсэн. Хүмүүстэй зарлагчаа танилцуулъя. Монгол улсын солигн төргөний ажилтан, орчуулгын киноны нэр жүжигчин ноён Наран Баатар хүрэлцэж ирсэн байна. За баярлалаа. Нийт үсэрлэгчд уран бүтээлчдээ амжилт хүсье. За маш их баярлалаа. Өнөөдөр бид үндэсний үсгэлийн аварга нэвтрүүлгийн 3 үеийн турш өрсөлдөх болно. Нийтдээ 4 баг байгаа. Эдгээр 4 багаас цор ганцог ялагч болох учиртай юм аа. За эхний үе бол багийн тэмцээн буюу бүхэн үсгэлийн үе явна. За бүхэн үсгэлийн үе бол нийтдээ 90 секунд үргэлжилнэ. Нэг багаас нийтдээ 5 хүн гарна. 5 хүн маань бүгдээрээ бүх хаач үсгэлэн гэсэн үг. 1 минут 30 секунд буюу 90 секундэд хамгийн олон үг үсгэлсэн баг маань дараагийн шатны шалгарна. За мэдээж хамгийн бага үг үсгэлсэн нэг баг маань нэвтрүүлгийг орхих нэ. Юу юм амархан дүрмтэй. Ингээд дараа л ёсоор хамгийн ихний баг Мадагаскар. Мадагаскар багийн тайзнаа үрээ. Хамгийн ихний үе ихлэх билэн болсон байна. Мадагаскар баг билэн болсон. Мэдээж энэ үе бол бүх өсгөлийн үе хамтдаа зарлагч руу анхаарал хандуулад ихний үг авцгаая. Таны өсгөлөг ихний үг анжис. Анжис. А. Эн. Г. И. Ис. Анжис. Салст. Салс. Ис. А. Ахас онс. Салст. Салст. Ис. А. Ил. А. Юу лээ? Алгасэ. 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 Йото. Йото. Йо. О. Тэ. О. Йото. О. Юу? Йото. Хоёр. О. Алгасэ. За. Дараагийн үг. Элчин. Элчин. Э. Эл. Чэ. И. Эн. Элчин. Уняар. Уняар. О. Эн. И. А. Ир. Уняар. Сахал. Сахал. Ис. А. Гэ. А. Ил. Сахал. Зогдор. Зогдор. Зэ. О. Гэ. Дэ. О. Ир. Зогдор. Хунгар. Хэ. Хунгар. Хэ. О. Ин. Гэ. А. Ир. Хунгар. Ягтлал. Ягтлал. Ё. О. А? Ягтлал. Ханга. Ханга. Хэ. О. Ин. Гэ. И. О, ханга. Овдис. Овдис. О. Вэ. Дэ. И. Алсэ. Алсэ. Явур. А? Явур. Явур. Я. Вэ. О. О. Ир. Явур. Чихивч. Чихивч. Чэ. И. Хэ. Э. Вэ. Чэ. Чихивч. Чадвах. Цаг дууслаа. За, одоо махан баяр хүргэе. За ихний баг гэхэд бол салхиг маш амжилттай аргалаа гэж бодож байна. За ингээд улаан баг маань 9 үгийг зөв амжилттай үсгэлсэн байна.
Харин дөрөв үг авчээ. За баярлалаа баяр үргээ. Аюу мэд байх. Манай Вэг Шоуны ерхий юм тэтгчээр тайч ресорт Апо компани ажиллаж байгаа авин тэтгчтэй маш баярлалаа. За ингээд яснаа тосон шүү гаж ирсэн байна. Тэдэн баяр үргээ. Амжилт хүсье. За баяр ахчаас бас асуулт байна. Өнөөгийн хараад бас юун дээр алдаа, юун дээр оноо, ямар тактик барьж байна? Эхлээ зөв өгсгий, төгсдөө зөв, дунд нь өргөлтүүд нь байх юм байна тийм ээ. Хөдлөө нэгээгээ дундаа хийслээ гэж. За тэгвэл чамаа ихний үгийг авъя. Таний өсгөл ихний үг. Товтог. Тортог тэ. А эр тэ а гэ тартаг хошлон хошлон хэ а иш а ил хөдлөө нэгээгээ дундаа хийслэг хөдлөө нэгээгээ дундаа хийслэг хөдлөө нэгээгээ дундаа хийслэг алгасай за хоорцог иш хоорцог орцог а а эр тэ а гэ орцог ордог Орлог а эр ил а гэ а орлог хямгч хямгч хэ я эм гэ а гэ чи гэ чи хэ апсе чагла чагла иш а гэ а ил гэ чи апсе апсе угсра угсра у гэ иш эр А угсра шуурга шуурга иш у у эр гэ а шуурга чүдэнц чүд чүдэнц чэ чэ чүдэнц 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 чэ у дэ гэ ин зэ чүдэнц ойлгор ойлгор а ил и гэ а эр ойлгор үермэг үермэг у хагси эр эн э гэ үрмэг ховрог ховрог хэ у вэ эр а гэ а ховрог сахилг сахилг ис а хэ цаг болчихээ зараг шүү их хаа цаг болчихсон бас хөжиж чадлаа за шүү багийнхаас бас сонссон тий ямар хүн хөдөлгөөд гараа уу ер нь сүүлд бас нэлээ жигдрээд ирлээ шүү тий угаасаа хүндэрд нь ойлгомжтой байна шүү Бат бага сонсөй бага. Араа ингээд л сая банах болохгүй. Хит хит дүүгдэр бас алдлаа тий. Тий, хит хит дүүгдэр алдлаа. Яг зүгээр урдны багийнхаагаа бодох юм бол урдны багийг 5 үсгэд яваад байгаа байхгүй. Тэгтээ их гайгүй өгнөд. 8 үг юмсгийн үсгэлсэн байна. За 4 үг хатсан байна. Нийт 12 үг үсгэлсэн юм байна. За та бүхэн амжилт хүсье. Эй, Биг Шоу үргэлжлэж байна үзэгчтэй. Яг одоо бүх үсгэлэлхээр Hand in hand баг бэлэн болсон байна. Үсэглэг ихний үг. Агдах. Агдах. А. Гэ. Гэ. А. Хэ. Агдах. Хойших. Хойших. Хэ. О. Хаси. Иш. И. Хэ. Хойших. Андгай. Андгай. А. Ин. Дэ. Гэ. А. Хаси. Андгай. Сажлах. Сажлах. Ис. А. Дэ. И. Ил. А хэ сачлах үйлзэл үйлзэл үү е э зэ алгаши ахаа за тэвэрэг тэвэрэг тэ э э алгаши ахаа өмсгөл өмсгөл оо эм ис гэ о ил өмсгөл хармаа хармаа хэ а эр эм а хагши хармаа бийлэх бийлэх бэ Е! Алгаси! Цахур! Цахур! Чэ! А! Хэ! И! О! Ир! Цахур! Навсгар! Навсгар! Ин! А! Вэ! Ис! Гэ! А! Ир! Навсгар! Номчлох! Номчлох! Ин! О! Им! Чэ! Ил! О! Хэ! Номчлох! Цавхрах! Цавхрах! Чэ! О! Вэ! Хэ! О! Алгаси! Анивчих! Анивчих! А! Ин! И! Им! Чэ! И! Хэ! Анивчих! Бахархах! Бахархах! Бэ! А! Цагдус! Чэ!
За хэн дэн хэн баг 7 хог зөө 7 хог буруу таасан байна. За хэн дэн хэн баг судлаа эцэн үү. Цагснэр цосшгүй баг дараагийн шинж чанар хан тодорхой боллоо. Тэдэн баяр үргэ. За бүхэн сэглэн үе хамгийн сүүлийн үсэглэх баг буюу Мэжик баг маань бэлэн болсон байна. Тэдэн амжилт хүсье. Баярлалаа. За ингээд Яа. Хэр ээш. За амжилт хүсье. Таны үсэглэх эхний үг. Нинжин. Нинжин эн и. Эн ч и. Эн нинжин. Аюу. Аюу. А. Ю. О. А. Аюу. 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 Тэ. Дус. Аюутан. Аюутан а. Ю. О. Тэ. А. Эн аюутан. Өлгий. Өлгий. О. Эл. Гэ. И. Хагас өлгий. Сахих. Сахих эс. А. Хэ. И. Хэ сахих. Сормус. Сормус эс. А. Эр. Эм. О. О. Эс сормус. Сурмгай. Сурмгай эс. О. Эр. А. Эм. А. Ахсэ. Ахсэ. Сүвгч. Сүвгч эс. У. Вэ. Э. Гэ. Чэ. Сүвгч. Таавурлах. Юг наха. Таавурлах. Таавурлах тэ. А. А. Вэ. А. Эр. Эл. А. Хэ. Таавурлах. Талархал. Талархал тэ. А. Эл. А. Эр. Хэ. А. Эл. Талархал. Талархах. Хэ. Титэм. Титэм тэ. И. Тэ. Э. Им титэм. Толоб. Толоб тэ. О. Эл. Бэ. А. Толоб. Төвөргөн. Төвөргөн тэ. О. Вэ. О. Эр. Гэ. О. О. Эл. Төвөргөн. Тунгалаг. Тунгалаг тэ. О. Эл. Гэ. А. Эл. А. Гэ. Тунгалаг. Туршлаг. Туршлаг тэ. О. Эр. Иш. Ил. И. Яг тийм. Цаг дасч. Цаг дассан байна. За өнөөр гайхалтай. За Мэжик баг маань үнэхээр гайхалтай байлаа. Яг нэг хүн шиг үсгэлээ шүү. Гайхалтай. Үнэхээр тэтгэлээ баярлалаа гэдэг. 11 үгийн зөв амжилттай үсгэлсэн байна. 4 үг алдчихээ. За баяр хүргэе. Би ч өргөжлөж байна гэж чинь нэвтрүүлгийн ерөнхий эвдэгч тааж ирсэн орд болон Афо компани ажиллаж байна. Эвдэгчтэй маш их баярлалаа. Ингээ 2 дугаар үе хамтдаа хөтөлцгээе. Шоу нэвтрүүлгийн тусгай дугаарын 2 дугаар үе бол хурдан үсгэлэх үе байгаа. За өмнөх үеэс ялгаатай нь бол баг төс бүрээс 2 гишүүнийг авч 2 одоо гишүүний нийлбэр оноогоор багийг дүүнэх ёстой байгаамаа. За үсгэлэх хугацаа 45 секунд. Хин олон үг үсгэлсэн одоо тэр баг маань дараагийн шатны чалгар нь хамгийн баг оноо авсан баг маань энэ шатнаас хасагдах болно. Тэгвэл үзэгчтэй үндэсний үслэх арга шоу нэвтрүүлгийн маань 2 дугаар үеийн хамгийн ихний оролцогч үсгэлэгч Одон Чимэг билэн болсон байна. Хідэн үг зөв үсгэлэх бол гэж танайд чи 45 секундэнд. За одоо би нөгөө бас хуучны үе дүрмэнд төсөн үйл дээ. Хуучны дүрмээр бол гай бах. Шинэ дүрмийг бол одоо үнэндээ мэдхгүй. Гэхдээ багийнхан итгэл өгч гаргалаа намайг. Тэгээ ямар ч хэлсэн. Таны үсгэлэх эхний үг цэгцрэх. Цэгцрэх ч гэ ч ирэх цэгцрэх. Цэнгэлэх. Цэнгэлэх ч нэг ил илэх цэнгэлэх. Хавсрах. Хин юу вэ? Хавсрах. Хавсрах ч аа гэ. Хавсрах. Хавсрах ч аа гэ ис ир аа гэ хавсрах. Хадрах. Хадрах ч аа гэ. Агаас ус. Хадрах. Хадрах ч аа ил тэ ир и ир аа гэ хадрах. Хэмхрэх. Хэмхрэх ч э эм хэ ир хэ хэмхрэх. Сэрэмжлэх. Сэрэмжлэх ис э ир э эм ч л э хэ сэрэмжлэх. Сэгсрэх. Сэгсрэх ис э гэ ис ир э хэ сэгсрэх. Салгу. Юу вэ? Салгу. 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 Салгу ис а ил гэ оо салгу. Сангалц. Сангалц ис а ил. Сангалц. За өнөөдөр хайлт орцлоо. Маш олон үг амжилттай үсгэлээ. Үсгэлэгч Одон Чимэг мантуу амжилттай оролцлоо. Хэдүүг амжилттай үсгэлснийг хамтдаа сонсцгоё. 6 үг амжилттай үсгэлсэн байна. Баяр хүргэе. 45 секундэд 6 үг. За ингээд тосшгүй багийн дараагийн үсгэлэгч тайзна өрөө. За амжилт. Йой зүрх зүрх хөтөлбөл.
За амжилт хүсье. За баярлалаа. Таны өсвөл гэхний үг. Сангалц. Сангалц. S A N A L. Алх салх г а илзээ сонголц хоногших хоногших х о н о г иш и х хоногших баясгах баясгах б а я ис г а х баясгах эмчилгэ эмчилгэ э м ч и л г э э эмчилгэ харихра харихра х а ир х и ир а а харихра халамж халамж х а л а м ж халамж тэтгэлэг тэтгэлэг т э т э т K E L E G тэтгэлэг халдвар халдвар H A L D V A R халдвар том уу том уу T O M O O том уу ханьяд ханьяд H A N E A D ханьяд бигүү цаг болчихээ K K K уу хасай бигүү тасаа за сүүлийнхийг бол тоцхоо 8 үг амжилттай үсгэлсэн байна баяр үргээ Зангснаар зогсшгүй баг маань нийлбэр дүнгээр 14 үгийг амжилттай үсгэлсэн байна за зогсшгүй баг маань 14 оноо таа гэсэн За бусад баг маань энэ оноог одоо ингэж үйлч дараагийн шатланд шалгарах боломжтой болно гэсэн үг. За зөвхөн амжилт хүсье. Зарлагчаас эхний үгийг авъя. Таны үсэглэх эхний үг. Дэггүйт. Дэггүйт. Т э г г у хагаси. Т э х. Дэггүйт. Танхим. Танхим. Т а н х и м. Танхим. Батдах. Батдах Б А Т А Т Г А Х батдах ачаалал ачаалал А Ч А А Ис А Ис ачаалал буурчих буурчих Б О О Р Ч И буурчих илүүгүй илүүгүй И Ис У У Г У хагсы илүүгүй зогцвол зогцвол З О Х И Т О О Ис зогцвол байгуул байгуул Б А хагсы Г У маш нэмээ явах тэ хурдан хийсэн илүү маш цэвэрхэн алдахгүй явах хичээлээ тий олон үг нь хамаагүй гол нь цэвэрхэн үтгэлд ийм гоё цэвэрхэн бүрхс тоххой харин тэгтээ маш амартай тий манкаска зэгэд манкаскар багийн ихний үсрэлэгч цогт баяр 6 үгийг амжилттай үсгэлчээ цогт баяр үгэ амжилт үсэй зарлагчаа үгийг өгнө Заамжилт үсэй. Баярлаа. Таны үсэглэх эхний үг. Байгуул. Байгуул. B A I G U O L байгуул. Жишээлэх. Жишээлэх. J I S H E E L E H жишээлэх. Цуглуул. Цуглуул. C U G U O L цуглуул. Суур. Суур. S U U R зөөлтэй тэмдэг. Харьцаа. Харьцаа. Х А Р зөөлгий тэмдэг Ц А А харьцаа. Хоцрогд. Хоцрогд. Х О Ц Р О Г Д хоцрогд. Ертөнц. Ертөнц. Е Р Т О Н Ц ертөнц. Дурсгал. Дурсгал. Д У Р С Г А Л дурсгал. Холбоот. Холбоот Х О Л Б О О Т холбоот. Хоцрогдчээ. 6 үгийг амжилттай үсгэлсэн байна. За нийтлэг дүнээр 12 оноотой Мадагаскар баг. За ингэснээр зогсшгүй баг дараагийн шатанд шалгарх нь ойлгомжтой болоо. 3 үг гацсан юм байна шүү. Үргэлжлэж байна хамгийн сүүлийн баг. Гарч ирсэн. Гоё ахлагчтай Мэжик баг. За ингэ үсгэлэгч шалтан шагаад амжилт үсэ. Зарлагчаас эхний үгийг авъя. Таны үсгэлэх эхний үг. Төрлөх. Төрлөх Т О Р. О Л Х төрлөх. Төлөмших. Төлөмших Т О Л. О В Ш И Х төлөвш идэвхчил идэвхчил И Д В Х Ж И Л идэвхчил чирэг чирэг Ч И хагсы Р Э Г чирэг чирэгч чирэг Ч И хагсы Р Э Г Ж чирэгч сонсгол сонсгол s o s n s g o l сонсгол цэлмэх цэлмэх c e l m e k цэлмэх амтлаг амтлаг a m t l a g амтлаг өгүүлэг өгүүлэг o g u u l e g өгүүлэг зогстой зогстой z o h
Ч и с т о и загста дагнах дагнах т а г н и х дагнах жаргал жаргал ч а р г цаг дусч за цаг дусчих шээ сүүлийн үгийг тооцохгүй хаа гэж бодож чинь за үсгэлж ялтан шага маань нийтдээ 10 үг одоо үсгэлсэн байна үүнээс 6 зөв 4 нь буруу байжээ 6 үг амжилттай үсгэлсэн байна за ингээд жүжигч ган чимхт амжилт хүсье зарлагчаас үг авъя за амжилт хүсье Таны үсэглэх эхний үг жишг жишг ж и иш и г жишг захирал захирал з а х и р а и захирал зохиол зохиол з о х и о и зохиол цуслан цуслан з у с и л а ин цуслан зүлэг зүлэг з у и л э г зүлэг мажа нахя мажа мажа им а и л и а мажа мури мури им о р и хагас и мури нугун нугун ин у г а ин нугун сагил сагил ис а г и ил сагил түшиг түшиг т у и ш и г түшиг унаг унаг у ин а г а унаг уянг уянг у я ин г а уянг хишиг хишиг х и иш и г хишиг хурим хурим х у ир и им хурим хүртэмж хүртэмж х у ир т имж хүртэмж цэрэг цэрэг т р э г сануулч заамаж гоёла 15 үг амжилттай үсгэсэн байна баяр үг 21 үг амжилттай үсгэсэн дараагийн шатны 1 үг өөр шалгарлаа За энэ шишээ шалгарсан 4 оролцогчтой амжилт хүсье бүгд баяр үг За одоо нэг нэгээр үсгэлнэ төрүүлж гарч ирчих одоо урагшаа нэг алхаж гарч ирж үсгэлэх хэрэгтэй байгаа ингээд зарлагчаас эхний үгээ авъя хамгийн эхний үсгэлэгч Жавхлан таныг энэ дэр дээр тайзнаа урьж За чиний үсгэлэх эхний үг Говирган Говирган G O O V I R G A N Говирган Үсгэлэл буруу байна Зөв үсгэлэл G O хагас V A R G A N Говирган За нилээ өөрчлөгдчихсэн шүү те За тэгтээ хасагдах болоогүй хасагдах болоогүй байгаа дараагийн оролцогч бас хэрхэн оролцохоос хамаарад үргэлжлэл хэсгийг шидэгдэх болно За Мэжикогийн үсгэлэгч алтан шага танд амжилт хүсье дараагийн үгийг авъя Таны дараагийн үсгэлэх үг гонихрал гонихрал г о н и х р а л гонихрал үсгэлэл буруу байна зөв үсгэлэл г о н зөөлний тэмдэг х р а л гонихрал зя нэлээ өрөчөж чинь яах яраггүй финалын шат учраас хүнд хүнд өгнөд ирж байна за гурав дахь үсгэлэгч чодон чимэг танд амжилт хүсье дараагийн үгийг авъя таны үсгэлэх дараагийн үг гялтагнах гялтагнах г я ил т г а н а х гялтагнах үсгэлэл зөв байна за баяр үг хэрэв ган чимэг буруу үсгэлэх юм бол жүжигч одон чимэг ялагч болно гэсэн За маш хэдрүүлэхөө ирсэн анхааралтай байгаараа жүжигчийн ганц хөвд амжилт хүсье дараагийн үгийг авъя. Суучих юм биш. Харин суучаа нар юм биш. Таны үсгэлэх дараагийн үг. Гэдэгних. Ямар уха юу юм бэ те алцгар үг үү те. Тэгэл гэдэгних. Гэдэгних. Г э т г э н э х гэдэгних үсгэлэл зүг бай за ингээд зогсшгүй болон мэжик багаас нэг нэг үсгэлэг шасагдлаа за ингээд жүжигч одон чимэг тань ээлж таны дараагийн үсгэлэх үг дуржигнах дуржигнах дур агуха дуржигнах
Т О Р Ж И Г Н А Х. Дурчгэн. Үсэглэл. Зүбэн. Заа юугийн дараагийн дарагч шаргаж чадлаа. Тэгээд гадаа хамаг хасгарч шүү дээ. Гадаад үг чи ирэхгүй л гүтэ. Тэ мэ. За таны үсэглэх дараагийн үг. Загварчлалгүйгээр. Дахиад сонсөө. Загварчлалгүйгээр. Загварчлалгүйгээр. Z A G V A R L A L Ч Г У Хагаси Г Э Э Ир загварчлалгүйгээр үсэглэл. Баяр хүсэл. Одоо үү гэж босход бэлдээ гэж юм үзээрэй. Манайх босход бэлдээ гэж. Буруу байна. Зөв үсэглэлийг сонсөй. Зөв үсэглэлийг сонсөй. Зөв үсэглэл. Z A G V A R Ч Л А Л Г У Хагаси Г Э Э Р Загварчлалгүйгээр. Ээ зошгүй Багдад баяр хүргэе. Үндэсний үсгэлэн аваргын тусгай дугаарыг ядагч боллоо. Жүжигч од чимэг. Тэгтээ жүжигчийн ган чимгийг бас мартах ёсгүй. Мэжик багийнхаа бас баяр хүргэе. Амжилттай оролцлоо. Нийт оролцсон бүх багийн да амжилтыг, баярыг давхар давхар хүргэж байна. За ингээд hand in hand багийн зүгээс ялагч багтаа бас бэлэг бэлдсэн байгаа маа. За багийн төлөөч зөргөө. Байгуулсан багийн гишүүддээ бид нар буудалд бүгдээр нэлээд хэт хонж байгаа тийм ээ. Ла. За тэгээд кофе скраб байгаа биний. За банны давс байгаа. Ахиад гар хийцэн handmade ла байгаа. Энийг ингээ хүм болгонд бэлгэлээ. Зогсожгүй багийнхан да. Hand in hand багийнхан бас баяр үргээд бэлгэлж байна. За миний энэ доктор Монгол хэлний бяцхан тод ич байгаа. Өнөөс лага асаагаад энэ тод ич байгаа шээрээ. За за маш их баярлалаа. Өнөөдрийн үндэсний үсгэлээ авах шоу нэвтрүүлгийн матсаа дугаар энэ үед өндөрлөж байна. За тэгээд манай нэвтрүүлгийг хааж үг хэлнэ хүмүүс байна. Ядагч вагийн ахтагч шодон жим ихчээд микрофоныг шилжүүлээд нэвтрүүлгээ төгсгөе лөө. Ялагч өөрсдөө би ганц юм хэлтгөө. Энэ 25 дуусах юм уу тамираа? Хамаагүй энэ сар өргөлдсөн бид нар бидэг өгсөөр л байна. За. Баг багтаа бас яг уу Монгол хэлэнд их дуртай байсан. Тэгээ гоё тэмцээнд яг өөрөө хүсчээсэн тэмцээнд оролцлоо. Энэ тэмцээн байна гэж бодоочгүй. Гоё байлаа. Дэмцсэн баг хамт олондоо чин сэтгэлээрээ зүрх сэтгэл нь надтай хамт байсан багийнхандаа баярлалаа. За нийтдээ бэлэг өгсөн та нартай бүр их баярлалаа. Бас дэмжиж оролцож тэнд ганаа өтөрийг бас тэнд зогсож хатал гар хүлээ арчаад л адилхан бас зүрх сэтгэлэн догдожсэн та нартай баярлалаа. За ингээд гой тэмцэн байлаа. Дараа дараагийн тэмцээнд бүх багтаа амжилт хүсье. Баярлалаа. Гэтэл нэр мэддэг юм шиг хэрнээ зарим нэг үгэн дээр үнэхэр бүдэрчих гээд байна. Тэгээ сая бол би яг ингээд бодчихсэн хэрнээ чи усгийн ингээд бодоод исэн хэрнээ ингээд хөлийг өнгөрөөцөн тэгэхээр ингээд сандраад бас ингээд тийм сэтгэл зүгээр ингээд явчлаа л та. Миний ч мундаг шүү дээ яаж юм бэ? За ингээд маш их баярлалаа үзэгчдээ үндэсний үсгэлээ авах шоу нөтрийг та бүхэндээ хамт хүлээ тусгаа дугаартаа хамт байсан нийт үзэгчдээ маш их баярлалаа. Зарлагч Наранбаатар хата маш их баярлалаа. Оролцсон 40 үзэгчдээ маш их баярлалаа.
Энэхүү биг шоуны оролцогчдод маань их хэсний мэдлэгээрээ өрсөлдсөн бол одоо харин хурд хүчээ үзэхээр Монголын 3-3 сагсан бөмбөгийн зааланд хүрэлцэн ирлээ. Багийн тулаан Монголын хамгийн том рекордыг бүтээн байгуулсан 3-3 сагсан бөмбөгийн зааланд хүрэлцэн ирсэн байна. Зүжигчдийн удаашилтаар 3-3 дэлхийд Монголын нэрийг хамгийн өндөр өргөж явсан залуустаа энэ зааланаас гарсан хөлс хүч хөдөлмөртөн бүгдөө амжилт хүсж баяр хүргье. За, үсэн жүжигчний тулаан маш сонирхолтой өрнөж байгаа шоуг маань үзэж байгаа үзэгчдэд баярлалаа. Манай шоуны ерөнхий эвэнтгчээр тайж суурд ажиллаж байгаа. Тайж суурдынхан доо баярлалаа. Мон бидний шоуга маш чухал үйл боломжийг олгосон Апу компанийнхан доо таарлаа. Оо баярлалаа. За ингээд жил гаруй өмнө болсон Олимпиад Монголын багийн спортоор хамгийн анхны эрхийг авч Монголын төрийн далбаатаа сагсны мактаа тоглосон эрхэм түүхийн эздийг Охтын Шигшээ багийг бүгдээ авлаа. Харин одоо дэлхийд бидний нэрийг өндөрт өргөж Монгол залуус сагс тоглож чаддаг юма гэдгийг харуулсан Монголыг таниулсан 3-3 төрлийн эрэгтэй шигшээ баг тамирчдын За өнөөдөр зүжигчтэй бид нар 3-3-ийн зааланд дэлхийд шуугуулж байгаа рейтинг хамгийн өндөр байгаа 3-3-ийн төрлөөр зөвхөн баг маань хаз урсэлт юм байна. Баг бүрээс 3 эрэгтэй 2 эмэгтэй шигшээ баг бүрд нь ялагдсан баг шийтгэлтэй. Шийтгэлийг Монголын 3-3-ийн холбооны мааструуд бас өгөх болно. Мөн шинхэн гавьяат 3-3 сагсан бөмбөгийн ерхий тасалжуулагч тулгад бас бүгдээрээ халуун алдагчдаар баярлалаа. Ингээд багуудад хуваардагдсан шилдэгүүдийг өгье. Мадагаскар баг, Отгон жаргал хулан. Багтаашгүй. Мадагаскар. Hand in hand баг дүлгүүн солонго. Зогсошгүй баг Чемка Инкуата. Мэжик баг Алан Флавка. Жүжигчдийн биг шоуны 3-3 сагсан бөмбөгийн тэмцээн энхүү эхлэж байна. Төрийн доло. Thank you.
шоуны Экватор Чемка дасгалж явуулагчтай. Зогсчихгүй баг. За тоглолт эхэлсэн. Зөргөө. Нэг оно. Олон чимгаа яах. Араг угаасан. За багийн анх дасгалж явуулагчд өгөө сонгоноор давт тухай амжилттай 2-0-ийн хацаатай. За солилцоо өгсөн. Хамаатайш. Тэрс самбраас Васад зурагтаар гардаг тоглоомуудын нэгийг хийж байна. За сүүгчээрээ явна, сүүгчээрээ явна. Зоргогийн алдаа, зоргоо наа чи эмхтэн хүн байж тээ. Атан чимээг орж ирлээ. Номин уавалдаа. Сай болно өөрийн дотхон дээр бол. За хандин хэнд багийн талба дээр сэрэлт кинонд тоглосон 0 дугаартай өнөр жаргал орж ирсэн байна. Алдаа. Боломжууд байж байгаа боломж үү? Ана голн сай өрлөнө. Ана анзагсч мөрийн анхны ана. За өнөр жаргал. Харин боллоо. Хайр оц. За сүгч чинь хайр оц. Доктор. Зүрэй гаргасан за. Юу дишээ? Тэр үжил боллоо. Дэш. Очооч! Одоо ярил. Цүүчгийг. За сүрл гэж хүний цаг баг үлдсэн байгаа. Фантастик продакшнд одоо бүрхтлэр хийж байгаа. Одоо энэ бол энэ талбаар дээр төгс дугаар шиг Dance Rock мөн санал болмаар тоглож байна. Айхо шидүүлгүй айхо. Сүрлтийн шидэлтийн техник класс. Тоглолтын интерцүлтгэл класс. Шидүүлгүй шүү.
Одоо яахгүй тэгээ. Харин тийш. За 50 секунд үлдлээ. Одоо цагаа барь, зүгээр цагаа барь. Эмхтэйгээ жоохон. Суди 10 секунд. За. Меч багаас тоглож байна. Меч багийн тоглогч жижигэ Баярбац. Ваа! Хацууд өгсөн. Дэгдөө. Гарэ гарэ. Аа, сайн сайн. Жижиг. Ой. За, жижигэ. Алта гарч. Жени сэтгэлж чадах туй орж чинь жижиг. Ай шоу дэш. Ай. Бас бац шүү. Ай ай. Хоцор. Хоцор жив бага. Бац бац аваас очив. Ай ай. Сэтцо сэтцо орой. Цоо. Hoş geldin.
Дүрэв хоч юм шиг энэ хоч маань. Аа хочтой гэдэг нь удаан биш үгүй. Эй! Хайр цэг. Чи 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 чи. Шидчээ. Аа, дүрэв. Аа, руку. Шидээрээ. Гарын шид. Чи чи чи. Гар. Шид. Хэнд ин. Яа. Хайр. Ник. Аа, яц. Аа! Сэрго! Хагдараа шууд хагдар. Хагдараа хагдар. Түгүүлтэм аах хашаа манай авчихсан. Манай хуучлаа. Яа яах вэ? Шинэ хийх юм да. Шинэ хийх юм да. Манай хийх юм да. Манай хийх юм да. Манай хийх юм да. Манай хийх юм гарааны гурвт үлзий жижиг баярын гурв гарна. Ахын яг
би харна. Та яах вэ? Ахам цагаа харна. Энэ тоглолтыг үзэж нэрвэ барна. Тоглолтын дараа энэ залнаас гарна. Дараа нь ямар мундаг баг вэ гэж бус багийнх нь ярина. Багшина сонсон шүү, багшина. Мэжик нь босгох уу? Энэ нь босно. Эхний оноо мэжик баг. Мараа үзчих жоо. Бүжиг. Шууд аваарай. Ой та. Гой гой тог тог тог. Баярц. А гой. Гой юм аа. Би би үнэндээ гой юм аа. Йоо, ямар гой юм бэ? Замалт. А жижиг. Баярц. Төгсөн. Йоо! Суугаад хөл алдалтын тэргийг үзүүлээд. Зор. Дүгээр авч удаа доош оо. Их батар анд гэсэн нэг багийн хоёр андын тулаа Чемка Рамка гэсэн Байрут жижигэ ой Ора дахиад шууд Ой яй Үзэхгүй яй Байрут Ат болгаасан бүгд Ата дүг Арсан гой Хоп. Байрац. Гой. Цэрэг жижиг, цэрэг жижиг, жижиг, жижиг. Ah, vai lá tu.
Аа тэр цагны явахгүй шүү дээ. Огой. Аа өрөө. Ээ. Яа. Ой ой ой. Одоо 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 эргээрээ. Тимүүч. Ороод атлиг хөндөө хөндөшгөө хаач хаач дөө хаач шиш боцо яа цагаа шиг тугасаа нөө бага ингээд одоо цагаа шиг тайм дөрөв шүү миний ойгүй бичигээр тайм өгчгөө тань тийм ээ чи хол маш тийм ээ тэгэхээр тоор тоор бүр гарч өсөө баясаа тоор тоор бүр гарч нүгэ юу сасаа цааш яваа Yemrelen nuwende da jeje da marje da dudere tanda tanda dudere la Hey Krista Засла очоро очоро Засла яач вэ Шинжлэгэ Аваа Одоогүй наа Ацо За Эля Эля очоро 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 За ваад очооч О Я шидэлтээ авда Нэг шидэлт. За. Энэ залууст энэ хойтлын төвд хамгаалалтын 84 болсон Монгол улсын гавьяч төгч үлзий хүү гэж хүнд бол баяр хөөрөхгүй байхын аргагүй юм аа. Төрлийн нэгдүгээр байрыг зогсошгүй. Хоёрдугаар байрыг Magic. Гуравдугаар байрыг 3-4 бол хамгийн шийдвэрлэх. Гуравдугаар байрыг
Шууд дөрвийг хэлье. Hand in hand. Дөрөвдүгээр байраа. Ингээд манайха бид бүхэнтэй хамт байсан, биднийг энэ залаар дэмжсэн биднэрийн багшаар хамт ажиллаж бидэнтэй хамт байсан Монголын шинэ тамирчдаа бүгдээ баярлалаа гэж хэлье. Гурвээс гурав төрөлд манд тугаа. Ингээд ядагдсан багийн дүрмийг танилцуулъя. Тоглосон 7 хүн бол хөдлөмөр гаргасан юм байнамаа. Багийн юунд ч ороогүй 3 хүн урагшаага 3-3 болно. Барслав, Төтө, Ундарма. Та гурвыг 3 бөмбөгний ард зогсохыг хүсье. Явла! 1 2 3 4 5 6 7 8 9 хурдлаарай. 9 хурд явна. 10 11 12 13 14 15 явла. Санаад яваарай. Амжилттай болсон та бүхэндээ баярлалаа. Өдөрөө тааж сурт руугаа хамтдаа хөдөлцгөөё. Энэ бол Big Show! Тэгэхээр хэн динэн багаас одоо та бүгдийг нөрөө амар амгалан айлтрий. Тэгээд манай баг аадлаа хамт олон. Манай багийн оройн тойргийн. Манай багийн оройн тойргийн ээлж өнөөдөр болж байна. Тэгээд манай багийн хамт олон маань энэ сайхан орчныг манайхан бүгдээрээ өөрсдийн гараар, өөрсдийн сэтгэлээр юм хнаар юм хийж ингэж сайхан тахчихсан юм аа. За энэ талаар одоо манай ондормоо. Оо тийм манай том хүн нэрээ өнөөдөр мөнгөн мод. Баяр үргэ барсаа. Барсаа баяр үргэ. Барсаатай баяр үргэ. Хайртай шүү. За манай ондормоо нэг яаж. Миний хань гэж. Тийм миний хүүхдүүд манай хүргэн. Би тэр чир 12 наснаас л хүүхдтэй болоод байгаа. Ай ваа тийгсэн. За тийм. Бид нар манай багийнхаа бүгдээрээ зүрх сэтгэлээ гаргаад гарын доорх материалаар гоё орчин цагтайгаа хослуулаад үндэснийхээ уламжлалыг хадгалсан ийм орчинг бүрдүүллээ. Тэгээд одоо энэ цэнхэр хөшгийг гэхэд бид нар яг нөгөө бид нар бас тайз дэлгэцийн уран бүтээлчд болохоор бас нэг ийм театрын хөшгийг санагдуулам. А тэгээ цэнхэр өнгө нь болохоор Монголын маань бас хөх тэнгэр гэж ярьдаг тийм ээ. Хөх тэнгэрээ бэлэгдээд тэгээ манай сүрэлтийн концертны давуу. Тэгээ бид бүгд дуусаад сүрэлт авах аав. Тэгээд
Сүр тавья болоо. Нөгөө ихсээ эхлээд нэг гой цэнхэр дава бүгдээрээ аваа гэсэн чинь сүр тийм тэрнийг ямар хөө хэмжээтэй ирсэн чинь нэлээ урт чинь аа тийм үү өргөн байл болох гэж болно гэж хайчилч байжлах юм гэсэн хайчил мэдгүй харж байгаа болох гэсэн аа надаач байгаал та тааж ирсэрт юм аа VIP өрөөнд юу гэх юм хаамаагүй зураг биш Монголын алтан үеийн уран бүтээлчдийн алтан үеийн киноны хэсгүүдээс ингэж тавьсан байгаа нь бүр багшгүй шүү. Тийм тийм энэ зураг хараа энэ юм гэсэн ганцхан үе байдаг. Тэгээ бүр яг Оросоос илүү яг их хуваар нь ингэж худалдаж авсан зураг гэсэн. За. Монгол хөө түмний өшөө байна. Хагтай. Митэ сөрөлт хаанаас авсныг хэлэхгүй л аванда. Заагаад манай барс логма сая дөнгө сайн мөнгөн модынх наадрынхаа сайхан шагналыг цомыг алтан цомыг алт мөнгөн цомыг аваад өрөөд ирлээ. Тэгээ сэтгэлээ ямар байна? Амар гоё байд юм байна. Чи бүр сүртэй харагдсан. Тэгсэн үү? Амар гоё. Би чи бүр ингэдэг нөгөө нэг чулуу бод гэж чулуу халаагаад энэ хотод руу хийцэн юм шиг байна. Рачад асууд өгөөл. Ти халууд өгөөл. Халууд өгөөл. За. За за за. Ахгүй ч байсан. Ахтээ гэл. Өөрөө тэгэл таашрууллаа. Тэгэл тийч хүмүүс чинь ингээл ингэдэм байх. Ямар сайн. Тэгэл чинь бүр ингээд ярич. Чиний точко гэж юм фэнш. Крашист. Крашист гэж олон хүн мартуулах ч бас гоё юм биш үү? Би нэрээ үнэхээр сүүлийн 4 хоног үнэхээр сайхан байна. Би ч нөгөө нэг энэ багт орж ирээд хамгийн сайхан залуу болсон. Хадаасч дандаа ерөөсөө сайхан залуу болдгоо нэг одоо ер баяра тамираа мамираа даруулчаад миний энэ шоудс ч өөс гал. Сүүлд борго. Октод наарда ярьсан биш. Манай ирчүүд, манай ирчүүд их ухаалаг. Тэгтээ жоохон намхан нөгөө юу? Хари хүүхэ. Тэгсэн. Зоргоог очиж харчаа тэг зоргоо өндөр хэд үү? За за болгохоос. Хэр хүн ч бас ингэж гоо сайхнаа мэдрэх чинь байд юм бэ? За мэдсэн би тэг. Ой барсаг таныг сайн ирээгүй байхад би чарт хийгээр байл шүү дээ. Энд чи юм болоод байгаа юм бэ? Нэг одоо ингээд зураг ахуулгаа. За багваагаас нэг хүн эрэхтэй явуулаарэ гэж найруулгач хэлэнгүүт барсаг. Өтөр. За барсаг. Барсаг. Гоо яг чи арай гайг нь. Арай гэдэг үү? Гоо. Тэг хамгийн сүүлд барсаа сүүлдээ барсаа нэг хүн явуулаар шууд өөрөө болсон. Омд өөрхөн явуулсан барсаа устдаг гэсэн. Тэгээсэн чинь манай багийнхан бас аюу хөөрхөн. Манай багийн ахлагч чинь тэ ястай бурхан шиг хүн байгаа зүтэй. Хайр байгаа. Хайр гэж хамтарч ингэж үзээгүй шүү дээ. Амар гоё хүн байд юм би. Тэр бас би бинтэг ингэж утаа ингэж цог байж үзээгүй юм. Үзээгүй. Одоо тандаа. Айгын. Тэгээр манай баг них одоо ягаад ч үг гэсэн надад бол үгүй сайхан байгаа. Нэр бит юм бэлээ. Манайх нөгөө шийтгүүл баг биш дээ гэдэг. Өнөөдөр төөтэй бит тэр нөгөө ярилцлаганд орохгүй юу? Тэр ярилцлаганд орсон чинь үсгэлийн баг үсгэлийн нөгөө аварга үсгэлийн аваргаар одоо одноо төрүүлсэн мөрөөс юу гэж бодож ийн гэдэл асуухгүй асуул. Одноо их чи үсгэлийн тэр юугаар төрүүлнэ гэдэгт би итгэжсэн гэдэг чи. Яагаад гэх би тэгэхээр би тэгсэн тийм тэр. Би ч гэсэн итгэсэн. Ерөөсө баарын одно. Ягд бол одно юм уу шүү дээ. Дандаа. Амар дандаа ном. Дандаа үсгэж уншдаг. Нэг дүүрийг бүтэн 24 цаг уншдаг. Манай багийнхны нэг онцлог байлээ. За. Амар уралж байгаа юм зэрэг яг ингээд 2 минут очиж тэнд бохомдоо буцаад ирэхээр бөөгөл мартцаа. Яа харин тий. Урал нуруу нэг цаг байхад манай хороогүй л юм. Тэр чинь ерөөсө Хүүхдүүд минь тэр чинь өөрөө цаашдаа амьдрал хар цагаан хэл амнаас хамгаалдаг байхгүй юу? За баяр үгүй сайхан байна. Баярлалаа. За тэгээ энэ эдэнээс амсаа. Эдэнээс амс. Энэ бүгд юу? Та нар амссан юм уу ер нь? Амс амс эдэнээс амс. Би энийг хэлмээр.
Гэ наа цобол хой бойд наач болоогүй. Бид ч болно шүү ямар байдлаар. А хөрөндө ах чирч. Өтрали нөгөө юу болсон шүү харсна нөгөө юм Монгол уламжлалын цагаан сарын юу болсон шүү. Тэрэн дээр нөгөө нэг юм бүгд ингээл яндан болцсон ян зүрээ дуудаад Баатар гэдэг залуу нэг Монгол кантри гээл те. Сонсноо тэр. Сонсон. Шин хин нэрсэн шиор сарахын сүтгэлд өнгөнө таанар толдох удахгүй сарн ботолдох өрнө оо шигүй ярн дурлаш шигас хатуулахын мара зүрхний үгээ зүггүй чимор зэрэг шондодна дуулаадах шиг байна. Эсвэл бол би үжээ чамтай. Хамт дуулна. Хамт дуулна. Дуулна. Үжээ дуулсан байгаа. Үжээ чам цэгээ өгсөн байна. Үжээ би чам цэгээ өгөөд харц тул ирсэн байна. Миний охин цэгээ өгсөн. Би эмэгтэй байсан бол үдээд айл үжээ продюсер болсон. Юуийг татвар яваад байгаа гитүү гэх тэгэл. Сая яг энэ өндрөө хчиг ээж яваад байдаг те. Яг нөгөө нэг айтайхан гайгүй сайхан залуу малуу нөгөө ингэж ээжүүд аавд нь тооч хилцэн. Тэгэл нөгөө охиныгоо миний охин а энэ манай охин. Миний охин мөнгө аяганда айр хийгээд. Шалгалч. Чи наа хоцноо нэг айтайхан юм уу? Тэгэл. Ямар гоё юм бэ? Баярлалаа.
Ой нөөний та доктрийг хинжигдэн гэж. Одоо хараа сэтгэл нэрнийгээ цомог гаргасан те. Тэр цомог шир нь бүх дуун гарцсан байгаа юу? Одоо тэ. Тэ нөгөө централ телевизээр гарсан одоо дуунууд маань шууд цомог болоод. Одоо тэт амар гоё болж байна те. Монголын энэ урлагч маань Одоо энэ бол нөгөө араас нь одоо яг энэ country style бол сая одоо энэ цагаан сараас хойш бол яг шинэ урсгал ингээд үүсэж байна. Одоо ухаанда шинэ сайкор жирж байгаа. Ухаанда ингээд эхлэнгүүд залуучууд сонсож эхэлж байгаа байхгүй. Тэгээ нөгөө одоо яс гэнэ? Продюсери Ой юу гэж ажиллагаа те? Дуучнаа зөв сонгоцсон. Те? Дууны үгийг Кюсэ бүр бол Кюсэ бол дууны үгийг тасархаа бичсэн тийм. Амар тааруулсан байгаа байхгүй сайн. За яста. Тэгээ сая тэгээ надад зөвхөн хэллээ л дээ. Ингээд бас ийм гоё нэвтрүүлэгтэй энэ гоё шоунд ингээд оруулж байгаа. Босхоор зэрэг энэ багийнхан даваас эрэх томгоноос бүгдэнд нь нэг өгөө. Окей, бид нар хотлож байна. Бид нар уран бүтээлчтэй биеийнээгаа үргэлж дэмжинэ. Тэ? Залцсан ба ш сая. Баярлалаа гэсэн хотлож байна. Я хочу. Эч хийх юм бэ? Сайн байна. Би хоёр амир бүжгэлсэн. Аа, тийш үү. Эе, үжиж ачих юм аа, ээж нэг ачих. За баярлалаа баярлалаа сайхан юм бэ. Магтаалыг сонсч ямар юм бэ?
Одоо энийг бол бүр ярьчихсан шүү дээ. Урдаа ийм байдаг, хажуудаа ийм, буугсоготой, урд нөө. Ийм болон амтай, ам болон мотон аршаантай. За өнөөдрий зочин артистаа гаргаж өгье те. Баярлалаа Баатраа. Маш их баярлалаа. Баярлалаа та нартай. Одоо уралдаанд амжилт хүсье аа шоу. За байна. Тэгээд гоё шинэ гаргаж өгөө. Одоо өөр ээж миний толгой өвдөд байгаа чи. Толгой ээж агаар амсгалмаар байна. Намаас хаа гэж юу? Хаа гэж юу? Ягаад байна? Нарийн одоо явчлаа. Тэгээд хэдүүлээ бас Баатрада энэ гоё шинэ урсгал оруулж ирж байгаа те. Шинэ энэ гоё бүтээлд нь амжилт хүсээд Хүмүүс тийм өшөө илүү их хийгээр идэв тэгэхгүй зүгээр остов хүссэн болгоно хийгээрээ. Тийм. Амжилтсан болгоно байна. Олон өөрийн олон зүйлээс таашаал авч байгаарай. Дэлгэц рүү анхаарал. Оо зөв дэлгэц рүү юм уу? Дэлгэц рүү. Наач дэлгэцтэй гац. Энэ оо одоох хийж. Оо одоох хийж. Ингээд би хамтлагийнхаа бүх гишүүд их ар гэр бүлтэнд холбогдоод ингээд та нарынхаа зургаас ингээд цуглуулаад авчирсан баа шүү. Аав ээж ихээ. Онох аав. Онох аав юм уу? Онох аав. Яаж яг аав. Онох аав. Одоо яг сайн чирэг баг аахгүй. Тэгээ одоо яг онох аав. Онох аав. Тийм биш. Онох аав зүсэд ихсэн шүү дээ. Оо баяр баатай их юм дээ ээж. Аав нас. Оо. Аав. Аав. Аав өндөр байх уу? Тэг манаач метр ир. Оо баяр баяо. Баяр баярмаг чи. Тана том охин шүү гэж шүү. Тийм байна. Тийм ээ тийм. Аа! Байса. Зориго. Зориго. Чи айгүй нүүр нь хэлбэр сайтай хөөхтэйсэн биз дээ. Хөөс юм байна. Манай аав юм. Хам биш юм байна. Ажил байна. Нүүлгэн ажиллах юм байна. Турул юм болох. Энэ хэмжсэн ажиллах юм тий. Энэ хим биш. Хам биш. Эртээ өгдөө. Яг ихтэй хөхтэй. Яг ихтэй хөхтэй. Айгу тийм хямсгал зэрэг хөөр хий. Имхтэй хөхтэй гаргалаа байгаагүй шүү дээ. Бас л дээр үе зураг шиг харагдаж шүү. 60 оны зураг шиг. Одоо жаг юм. Одоо жаг юм. Одоо жаг. Чир хитэн наснаас имхтэй болсон. Бүс орт болохоор тэгээд өөр болж шүү. Тийм. Оо энэ манай аав ичээр. Би одоо. Ээ ууск. Ууск гэдэг яриа байна. Яг яаж вэ? Би юу? За 10 ёо ёо. Аа яаш. Ани хүн даа хаст. Энэ хонгигаа мөнөө. Ирэх таа. Та юу гэдэг юм бэ? Зүгээр хэл зургийг харчих. Яг л чи. Яг л чи. Энэ манай ээж. Баян гоо. Манай өвөө удаа өвөө осор гэж үлж байгаа. Өвөө осор ба. Тэгээд манай эмэ тамир битэр мими байчин. Манай аав ээж хоёр залуу да. Тэгээд манай ээж маш их урт үстэй юм. Аав зингэл гэж. Аав. Аав. Ганхан зингэл гэдэг очтой юм байна. Аав ус тренд тренд ерөөсөө залуу шүү дээ. Тийм ээ. Манай ээж аваад ирэв. Аа. Өнөөдөр үнэхээр стил бол яг тренд болчихсон юм шиг байна. Тэр үед. Манай ээж чинь бүжгч. Яа. Драгс нэг та бүппүр. Яг ээж. Төчөндөө хоног ингээ баригадэр явдаг гэсэн чинь ээжигээ дагаад. Та юу хэддээс юм? Энэ одоо нэг 3 4 настай л байсан. Тийм. Таныг аавч юм шүү мүү? Хүш 40 хоног намайг аваа. Уур хаа уур гэрч аваа. Тэ манай дүүг аав хараад Эч намайг аваа явдаг. Тэгээ тайсны ардал. Аа. Манай арч бас их ганган зал. Гой зал. Хоёр дахь цэрэлэг зал. Ош, арс марсаар аягүй хэм. Юу гой аваатай юм биш үү? Үй хэм бэ? За хэм бэ? Басаа. Сүрлэг. Йоо, энэ. Басаа чигтэй хавтаа шохран уу яаж тийм ара. Хай дий тийм жүжигч. Цаагаар бүр шүтцээ. Арай шүтсэн уу сонсож байна жижиг хүмүүс байгаа. Үгүй юм биш таа. Наа чи шагнал авчих. Аа, гурван жиргээ. Аа. Хитэр гоонд гурван жиргээ давтагаа. Аа, муурхан бол саа манай. Баа. Баа. Аваагаар бүр бэст. Энэ хавар хайч юм бэ? Йоо, хөөхтэй. Йоо, хөөхтэй. Хичээдээ ихтэй бас юм бэ?
Одоо би өвөө нэг дэр өссөн. Манай эмээч бас худалдааны байгууллагад дөрөөс бүх насаараа ажиллаад тэтгэвртэй гарсан. Тэгэл өвөө эмээрийнхэн гар дээр л ерөөсөө хүн боллоо да. Өвөө намайг цагдаа болох гэж өстөө. Үлсэн. Намайг ч бүр цагдааг ягтанд оруулна гэдээ бүр ингээд өвөө бүр заа чи цагдаа болно гэдээ бүр тохир. Тэгээ би бүр гэрээсээ цухтан жинчгч юм болж байлаа ш. Өөрөө хүслийн төлөө чи гэний цагдаа болох гэсэн л та. Гэн байж л таа. Үй миний хань яах чинь хөдлөх гэж байна. Ажил хажуулах гэж байна. Ажил хажуулах. Тэр нүүнээ гэртээ байгаа гэртээ байгаа гэж. Сайн. Хэний? Сайн Барсагийн хүүхдтэй гэсэн чинь дээр үдний дондогмоо гэдэг үс шүү дээ. Ингээд хөнгөт. Ингээд тамгуут л ингээд босоод ирдэг. Манай аав чи дондогмоо авчираад өгөөд би авчираад 100 гоош чи пүр гэж асаал тэгэл багвалчих. Гурав дөрөв шатаас байгаа шүү дээ. Тэр хамгийн гол нь яагаад ч таа гэхээр хажууд шиг гүтүүдээ босоод идэх уур хүрээл тэр дүг аваад шидчихлээ. Тэгэл гал дээр очиад түр гэл асаад байхгүй. Нэг том хар төмөрл ингээл ингээл ямар амар хүүхдтэй хас стресстэй. Амьд мөх хитүүлэх гээд босоор нуурлаж байгаа. За за тэгээд амар гоё юм шиг. Ингээд ярилцаа суусан чинь гоё байна. Би сая өвөө мөрийгөө харсан чинь ингээд хоолоо зангираад аягүй сонирм болчлоо. Яаж бас үйлээд байх юм? Манай аав хуурыг болоод маш сайн эзэмсэн яг саяны магтаалыг хайлтдаг хүн байсан байхгүй юу? Аав бол миний нөгөө энэ мэрэгчлийг хамгийн их хүсэж байсан хүн болохоор энэ үед байсан бол аав минь надаар жаахан чсэн бахархах байсан да гэдэг л надад амар бодол орж ирж байсан. Заачлаа. Би тийм би яг сүүлийн одоо 8-9 жил аав тав сүлээгүй нэг зөвхөр нэг тэмрээд нэг ятач нэг гарын натгаа үнсчихсэн л гэж айгүй та харамсчих. Тэр өдөр ямар мэдрэмж төрсөн бэ гэсэн чинь нэг одоо ингээд хамаатан садны ах ихч нар ингээд залгаад штэ зүгээр аваад ярьчихд штэ. Тэгсэн чи гин залгадгүй өгч мал залгахгүй. Шууд дотор. Шууд дотор харахуулаад замгүй л үүдэгэл байна уу гээл тэгсэн чинь ээж өнгөрчлөө чи өөрөө тэр үгэл гэсэн. Тэгэл ингэсэн чи ингээл энэ хорвоо дээр намайг хайрладаг энэ бүх хайр ингээд алга болсон юм шиг санагдсан. Тэгээ одоо зүгээр миний ганцхан үстэл юм юу гэхээр би өвөө юм өртө уулзаад бүхдүүдээ харуулад за хүн ингээд ингэж амьдарч байгаа шүү гэдэг ингээд нэг харуулж маал санагдсан. Тэгэл нэг ганц өвсөлөлт болоо. Өөр одоо нэрээ хүсэх юм. Заавал ёо чимүр. Андрон цаана ап маа. Тоглолтын яг сүүлийн өдөр шахав өдөлдсөн. Аа ингэжсэн аахгүй. Хүүгийнхээ одоо ингэ машины уралтан суугаа те нутагтаа очиод ингээд гой ингээд ангиж те ингээд хутаалын юугаар ингээд хүүгийнхээ машины хурдтай явах юмсэ гэж зөөхөө. Яг хэ тэр үед л яг зүйл ингээд амжаагүй сайн амжаагүй. Тэгэл тэр зилдэ ингээд өд болж ирсэн. Тэгээ трийг л яг нэг гүцээгээл үзүүлчихвэ гэж тийм харамсал их төрж ирсэн. Одоо бол хүмүүс л хэлэхэд бол тийм амжуулъя гэж бодож ирсэн. Энэ хойш нь явахгүйгээр л тухайн үед нь амжуулж гараа гэж хэлмээр байна. Мэдээж ярил бид нар зөндөө юм байгаа тий. Ярахаар тэгээ мэдэрчих гээд мэдэрчих гээд тий хэдүүлээд тэгвэл тий ингээ гой бариад гэлчээ. Тэгээд шинэ үед байхад манай боё манай алтан гац одоо аваад тий. Тэгээд алтан гацны найран дээр нь боё сөлт хоёр аюу гой бэлгтээ ирж ирсэн. Ман тэрний бүдэрээ сонсоод дуусах уу? Тий. Бүх сайхан аав ээжүүдийн төлөө. Аав ээжтэй хайртай шүү. Хайртай шүү. Сангалцах хүүгийн санаалдах амьсгаад Мура зүрх шуудын салих аргадах дивилитэнд Намрын шуудын цуваг Сарвчилан харж санаашрсан Насны буйнаан эдэлж жарлын ноямсандан Дэвдэсэн Stingin' sun
Сүтүлэх шовг тогтж нэгэнт хараад аргадж бүгэнхээ магнайгийн үнэртэд бадын амтнаас чи дүү билүүм хатууг ухааруулсан бадаг дүү айлахта өртөө шивнин өмөлдсөн Posting Sachen als Binde Minia Huni Sachen Hanni